Монгол төргийн өдр зэвсэг 40-ны 100 жилийн ан баярын мэндийг хүргэе. Улсын иргэдэд үйлчлдэг. Би цэргийн хүн. Би үргэлж тулааны талбарт эхэндэн зогсон. Би хизээч үүнээс шалтгахгүй. Би хизээд өргсөн тангарагта үнж байна. Би өөрийн зэвсэг техниктэй эзэн нь байх бол. Би эх орон донхолдсон дайсны эсрэг зогсоход хизээд хэлэн. Би бол эх орноо хамгаалагч, энхийг сахиулагч. Би бол Монгол цэрэг. Монгол цэргийн өдр зэвсэг 40-ны 100 жилийн ан баярын мэндийг хүргэе.